Сайн байцгаана уу? 11 цагаас амьдрал ая ярьдаг. Одоо том болчихсон, өөрөө өөрийгөө хариуцж байгаа шүү дээ. Тийм болохоор аягүй хариуцлагатай байхгүй та нарын. Ийшээ сууч. Энэ найзтай янзын гүнзгий, энэ бол одоо энэний үзүүр нэлээ орж энэ цааш нэлээ ярьсан байна. Солигдох шүд байхгүй шүү дээ. Эд нар чи бүгдээрээ байнгын шүхэн. Жоохон дууслаа. Хоёр нэ дууслаа шүү. Байж байгаа. Дөрвөн шүд нэгэнд нөгөөх нь нэмээд гурван шүд долоон шүд. Одоо тусмаа энэ чинь цаашаа гүнзгийрээ явчихдаг байхгүй юу? Тийм болохоор өвдөхийн хүлээн гэдэг чинь хамгийн буруу. Хазалт мазалт нь хэвийн байна. Байнгын араашууд чинь сүүн араашуудыг бодох юм бол ховхи нь илүү гүн байдаг болохоор угаалт сайн орохгүйгээс болоод яг нэг ховхийн цоорол үүсээд байдаг байхгүй. Тэгээд цаашдаа ер нь бол манайд 365 гэдэг үйлчилгээ байгаа. Тийм үйлчилгээнд хамрагдаад улиралдаа нэг ирээд хөнгөн цэвэрлэгээ цэвэрлүүлээд фтороо түрхүүлээд давхар хяналтаа хийлгээд ломнуудаа энэ болоод тэгээд яваад байх боломжтой гэсэн үг. Тэгээд.